Бүтэг. Айтизон. Мөн хэлбэрийн өөрчлөлт, харин би төрөвчөө өөрчлөлтөө. Та өрийн MM дансыг нээлгэж Most Money үйлчилгээнд хамрагдах боломжтой. Интернет болон гар утсаа ашиглан Most Money үйлчилгээгээр мөнгө шилжүүлэх. Үйлчилгээ авах, бараа бүтээгдэхүүн худалдан авах. Гар утсныхаа ярээний төлбөрийг төлөх. Мөн өөрийн болон бусдын гар утсыг нэг жир цэнэглэх боломжтой. Mobicom-ийн нэгсэй гар хэрэглэгчд Mobicom-ийн үйлчилгээний салбаруудад MM дансыг үнгүй нээх нь эхний ард нь нэгэн харилцагчд анхны гүйлгээ хийх боломжийг олгон 504 нөрмшүүлэлээр бэлэг барьж байна. Most Money. Гар утсаараа төлөө. Сэрин арнас ихтэй 10 хоног тутамд амар хүчтэйг хэрэглэгчдээс 10 наадтыг тодруулна. Базын арга багтахыг хүл холын карж амрыг сонгоорой. Мобизон ээж төрөмшүүлэлэн зарлалаа. Бүртгэлийн хурамжийг 50% хөнгөлж байна. Зон 400-аас дээш багцын шинэ хэрэглэгчдээ эхний 2 сарын сурчиг 50% хөнгөлөхийн зэрэгцээ. Нийтдээ шинэ хэрэглэгчдэд нэмэлт үйлчлэгээнүүдээ бэлэглэж байна. Харин багцаа хүснэ төлөвлөгчдийн хувьд даалдах ярианы эрхийг нь хоёр дахин нэмэлт үйлчлэг. Mobicom. UN. Hello. Hey. UN. Imashiko. Пепсин дуртай. Пепсин дуртай. Энэ бол 2010. Энэ бол шинэ имиж. Энэ бол шинэ үе. Өдөр бүр шинэ амт, шинэ мэдрэмжийг илүү хэмжээтэйгээр Монголд үйлдвэрлэв. Пепси Ави. Монгол улсын нийт ард түмэндээ дизель хот байгуулагдсны 371 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Автаймор, дизель шарай. Юу би лавлах 16-17 Эрүүл мэндийн бог Лоте Зилитол. Луминарк шин бараа ирлээ. Танай хонондоо. Энд та тийг гэртэй байдхгүй нь байдгүй нь ер нь байхгүй юм их юм шиг байна те. Илтгэ сургуульд гээд явчин те. Янз янзын юм тэмцээн гээд явчин. Аа бас хэцүү ажил юм аа. Таны ажил. Тий. Хоор шүү. 2008 онд ингээ тооцоо хийгээд үтсэн чинь а 365 хоног 62 хоногийг л гэрте хонсон юм шиг байлаа. 300 хоног нь тэгээд дандаа ажилтай. 300 аваа. Хоног надаа дандаа бэхэлд явцдаг. Дэмжээнд явцдаг. Тийм байсан ба. Олимпийн жил байсан тэгээд бас их хүнд байсан л да. Доллар өгч маань талтаар тисэж байгаах залуу хосоод хэцүү юм биш үү хардаа те 300 хоног байхгүй гэдэг чинь хэцүү үздэй тийм шүү дээ. Тэгэ бандах тэгэд яг хуу танад бус нөрөөр олж үзээдхүү. За гэртегээ танилцъя би э өнөөдөр хондох газартаа танилцъя. За ямар ч сан доллар өгчтэй баярлалаа. Тэгэ бүнтүүцтэй хоорог хийж өглөө бас айсны шүүс тийм э экологийн цэвэр бүтээгдэхүүн чанж өглөө маш их баярлаа гэж тийм э тэгэ тийхүү. За там өрөө, зочтын өрөө, зочны өрөө. За бүнэл цам. Аа ингээд өмнө амжилтлараас авсан томнууд байна. Энэ цамууд ямар очтой юм бэ? Та бас мэдээж боксдаг байсан мэт л тий. Таны цам юм уу? Боксдаг байсан үеийн томнууд би. Тасалж уулах уусан оноо. Аа авсан томнууд ч би. Аа шилдэг дасгалжуулагч гэдэг одоо цамнууд би бүрд цанагаа тэр байж байна. Мөн сая дэлхийн аврал энэ бол одоо
сайн дэлгийн аварууд Улаанбаатар тулсан оюутны дэлгийн аварууд багаараа төрүүлж алтан медаль ийм том авсан юм. Алтан медаль нь бол энэ дөлгөөтэй байж байна. Аа тэр үү. За. Ийм медальтай. Ямар гоё юм бэ те? Энэ медаль улан бүр гоё болгох юм а те. Баярлаж байна. Энэ ингээд Монгол гэрээнд дүрстэй. Монгол дээс нэмжэн болохоор. Баярлаж. Энэ одоо хэний медаль вэ? Маа мөн л таних л шүү мэдээч те. Оо энэ ингээд бүгд л миний медаль. Энэ Азийн аваргын мөнгөн медаль юм. Та авсан юм уу? Тэ. Хэд онд? 1975. Наа нам цогсон уу өрсөлдөгчтэй. Финалийн тулаанд Японы тамирчинтай дурсан юм. Тэр тамирчин нутаг дээр байсан. Би өрсөлдөгчөө 3 раунд дурс. Одоо дамбуайч өрөө хэлбэл зодож байсан. Тэгээд би ч одоо дотсоор ураад ядарсан. Нөгөөдхөө ч одоо дотуусаар ураад ядарсан. Хоёулаа ингээ зуралдаа дууссаа. Тэгтэл ерөнхий шүгч ялдыг зорлохгүй их удаан зогссон. Зогс. Японы гараа өрсөн. Ингээд нулимстай мөнгөн медаль авсан байт. Таны хамгийн дээд чагналчин мөнгөн медаль аа тий. Өөр янз бүрийн тийм амжилт үзүүлсэн бас нэг алт гэдэг юм уу тийм байна. Алтан бус гэдэг тэмцээний том шагнал байна. Аа зүгээр Монголд зохиогдсон уу? Үгүй. Урмины алтан бус гэж. Аа за. Мэргэсэн зон талан дөрвөн онд энэ дээ тэр Азийн аварууд явахын өмнө өрмийн улсад болдог алтан мөс гэдэг нэмцээ 28 орон орсон бага дэлхийн авар гэж хэлж болохоор ийм нэмцээ байсан. Одоо алтан мөнгөө сүйд одоод байгаа болохоос биш таа чин юувэ бүр 70-аад оноос л хойш медалийг чирцсэн юм биш дээ. Тэ бандах хэ? Байсан манай үе боксдөх сайн сайн боксд байсан. Энэ одоо хин зурсан зураг вэ? Хиний зурсан зураг вэ? А энэ болвол энэ 2009 онд дэлхийн аварт явжсэн дараа Эрдэнэд байдаг одоо Булган аймгийн нутгийн зөвлөлийнхэн нийлж одоо би ч одоо Булган аймгийн дэшиг сумын үншүүд. Тэгээд Булган аймгийн маань нутгийн зөвлөлийнхэн нийлж одоо надад дурссан миний хөрөг байна. Анх та чинь гэдэг л жоохносоо л зодтолтоо цохилцоод боксдод явцсан юм. Та чинь яг ямар мэдрэлтэй байв надах? Би чинь оюутан байхдаа боксч мөс юм аа. Оо тийм. Тэг. Их сургуулийн математикийн ангид орсон. Математик аа? Тэг. Оо за та чинь. Эч болно 10 жил байхдаа тоонд их сайн хөөгд байсан юм. Ягаад математикаар яваагүй юм? Шигсээ октороод амжилтлагаа тэглэнгүүд бүр цаашаа ингээд олон жил байсан бүр тасалжуулагчийн ажилд шилжээд ингээд бэржлийн ажлыг хийж чадлгүйгээр бокс руу нэг мөсөн ажилласан болоод байсан юм шүү дээ. Тэгээд дахиж би боксинг дээр сургуулийн мэн дэмрэнгийн эсвэлгээр төгссөн. Би ч одоо 4 оромтой хүн шүү дээ. Оо тийм үү. Энд байж байна. Монгол улсын их сургуулийн оромт байна. Улсын максим их сургуулийн оромт байна.